Сайн уу? Аав ээжээ. Энэхүү бичлэгээрээ дамжуулан бид бүхэн нэг сэтгэл, нэг зүрхээр аавдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хүүхдүүд нь тандаа хайртай шүү ааваа. Бидний төлөө халуунд халж хүйтэнд хүрч хүнд хүчир ажлыг нуруундаа үүрч яваа тань та хоёроос бүү нь охид нь хүүхдүүд нь ач зээ нар нь хангалттай харж байж бахархаж явдаг юм шүү. Ааваа ээжээ. Та хоёр минь заримдаа ядарч сэтгэлээр унах үедээ үр хүүхдийн төлөө дахин дахин босож тэмцэж байгааг харж үлгэр дуурайл авдаг юм шүү. Та хоёрын минь тэр их хичээл зүтгэл хариуцлага хүлээж байгааг харж амьдралын бодит туршлага хичээл заалгадаг. Бид бас азтай хүмүүс шүү. Ааваа ээжээ. Та хоёр минь бидний түшиг тулгуур хэзээ ч хаана ч байсан хамгийн найдвартай ар тал минь болдогт баярлалаа. Та хоёрынхоо хөдөлмөрөөр бид дулаан гэрт өсөж, за юунд санаа зоволтгүй сурч, боловсорч, мөрөөдлөө биелүүлж, ач зээ нарыг нь өсгөж хүмүүжүүлэх гэж хичээж л явна. Бидний инээмсэглэл бүрийн цаана та хоёрын минь хөлс, хүч, хөдөлмөр бидний төлөө гэсэн золиос байгааг бид ойлгож байгаа. Заримдаа бид үгээрээ, үйлдэлээрээ та хоёрын хичээл зүтгэлийг дутуу ойлгосон мөч бүрийнхээ төлөө уучлалт гуйж байна. Бидний хичээл зүрхэнд хамгийн хүчирхэг, хамгийн агуу хүмүүс бол та хоёр минь юм шүү дээ. Хүүхдүүд нь тандаа хайртай шүү. Ааваа ээжээ.